Сүүлийн хэдэн жилүүдэд Монгол маань биднийг баярлуулж, дэлхийн нийтэд Азийн баг тэр дундаа Монгол баг ямар хүчтэй өрсөлдөөн үзүүлж ялж чадахаа баталж харуулсан билээ. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ хэдхэн сонирхолтой статистикаас хуваалцах гэсэн юм а. 2023 оны байдлаар цахим спорт буюу e-спорт маань 230 тэрбум доллараар үнэлэгдэж байсан. А 2023 оноос 2030 он хүртэл жилд дунджаар 26.8% өсөлт үзүүлэх буюу 2030 он гэхэд 1210 тэрбум долларын үнэлгээтэй болно. Цахим спорт үзэгчдийн маань хувьд гэхэд 2025 оны байдлаар 322.5 сая хүн үзэх ба үүний 318.1 сая хүн нь цахим спортын фэнүүд байх болно. 2025 оны байдлаар хамгийн их үзэлттэй цахим спортуудыг жагсаахад нэгт League of Legends 1.9 сая хүн үзснээр жагсаж байгаа бол дөрөвт CS төр тоглоомын төрөл маань 1.3 сая хүн үзснээр шалгарч байна. А гэхдээ шагналын мөнгөн дүнг харвал нэгт орсон League of Legends маань 1.4 сая доллар байгаа бол дөрөвт байгаа Counter Strike маань бараг 5 сая доллар буюу дөрөв дахин их байна. Энэ удаагийн дугаар маань таалагдсан бол лайк, subscribe дарахаа мартаваа. Дараагийн дугаараар уулзацгаая. Баярлалаа. Баяртай.